순환이 잘 안 되면 여기에 열이 나요. 여기 두피를 이렇게 만져보시면 여기에 뜨거워요. 여기. 그러면 열이 나죠? халуун байгаа үгүй. 열이 난다고 하는 거는 모공이 이렇게 벌어져서 머리카락이 힘이 없이 빠지는 그런 현상이 있어요. 이제 집에서 홈케어 할 때도 브러쉬로 빗질을 얼만큼 많이 해주느냐에 따라서 탈모를 예방할 수가 있어요. 그래서 샵에서 미용실에서는 여기 이제 앉아서 하는 부분이기 때문에 특히 어깨 관리를 우리가 파워액티브 아까 빨간색 그거 좀 주세요. 네. 이거를 두피 관리할 때는 항상 누워 있을 때도 파워액티브가 있으면 어깨에다 발라줘서 이완을 시켜주는 것처럼 이렇게 이제 앉아서 미용실에 케어할 때도 이 파워액티브로 이 등, 어깨에 순환을 조금 해줘야 머리가 순환이 저희가 이제 프로그램을 할 때는 고객하고 충분히 상담을 해서 스트레스가 어떤지 또 모발의 빗질 횟수를 몇 번 하는지 샴푸를 하루에 한 번 하든 원인을 서로 상담을 해서 체크를 해주시는 게 제일 기본적이에요. 이제 시술이 시작이 되면 신호를 뭘로 주냐면 브러쉬로 신호를 해서 귀에서 이렇게 올린 것처럼 시술을 할 때도 고객하고 내가 너무 가까이 있으면 여기에 있는 독소가 경피독이 기체 이 간격을 좀 줘야 되고 내가 장시간 일어서서 일을 하기 때문에 나의 자세가 중요해요. 관리자가 오랫동안 일을 하려면 내가 정확한 자세로 직립을 해서 고객하고 나의 간격을 유지를 해야 일을 하잖아요. 키가 크기 때문에 팔 길이도 길잖아요. 그러면 간격을 조금 더 멀리 가요. 그래서 너무 가까이 있으면 내가 이렇게 가동 범위가 작기 때문에 나의 근육에도 문제가 생기고 나의 골절에도 문제가 생깁니다. 이 관절을 먼저 해두고 그리고 다리도 십자로 어깨 넓이로 벌려서 정확한 자세를 가지고 해야 힘이 덜 들고 장시간 많은 분의 케어를 할 수가 있어요. 이제 두피 열이 높아가지고 지금 뜨겁잖아요. 뜨거울 때는 이 두피열을 내려줘야 되는 상황이 되면 우리 제품 중에 스케일링 솔루션하고 리바이탈 라이저가 요거 포어 밸런스가 있어요. 두 개가. 그래서 요거는 수시로 뿌려서 두피열을 내려주고 노폐물 제거를 해주고 영양 공급과 모발 성장까지 같이 들어있어요. 그래서 홈케어로 꼭 그걸 판매를 해주셔야 되고
그리고 이제 요 포어 밸런스는 오일숍 버전에 숍 버전에 버블이 생기지 않는 거거든요. 버블이 생기지 않아서 요거를 미용실에서 있으면 쏘놓 가지고 림프를 열어주는 역할을 할 Одоо 거고. лимфагаа нээж өгөхийн тулд энийгээ хувьгондоо түрэхэд соноо тохиргоон дээр тэ соноо соноогоороо үйлчлэгээ. 홈케어로는 이거를 두피팩으로 써서 경피독이나 모낭증을 제거하는 역할을 해요. Энэ болохоор салон гэрийн хоум кеэр болохоор түрэхэд нөгөө нэг одоо түрэхэд ашиг одоо гэрийн нөхцөл хэрэгж болно. 이제 시작하겠습니다. 네. 그래서 누워서 할 때를 사장님은 잘 기억을 한번 해보시고 내가 받은 기억을 하고 어떻게 하냐면 보지는 않으셨지만 느꼈을 거니까 그걸 기억하고 여기 백회 부분 그래서 여기 간격을 충분히 두고 내가 이렇게 할 수 있는 그래서 항상 오른손으로 갈 때는 왼손이 따라가야 되는 거예요. 빗질을 어깨까지 내려가지 않고 여기서 여기서 여기까지 정수리까지 해서 밖으로 빼주는 거. 독소가 그렇게 나가게 이렇게. 그러면 이렇게 해서 나한테 올 수 있잖아요. 그러니까 여기서 딱 끊어줘야 되는 거예요. 이걸 길게 나한테 오지 않고 여기서 끊어주는 거. 세 번에서 5번 정도. 그리고 귀 뒤에 아까 누워서도 이렇게 한 것처럼 여기 귀 뒤에서 위로 브러쉬로 이쪽 귀에서도 위로 백회로 그리고 밑에서 지압을 하면서 백회로 올려주는 거예요. 독소가 밖으로 나가게. 그래서 브러쉬로 그래서 고객들은 샴푸를 할 때는 집에서 욕실에서 할 때는 고개를 숙이고 본인 스스로 발 밑으로 떠고 그렇게 홈케어로 그렇게 하시면 돼요. 이렇게 브러쉬를 이렇게 하고 여기에서 눌러서 빼주고 눌러서 빼주고 지압을 해서 이렇게 케어를 할 때 항상 손은 고객의 두상을 잡고 귀 뒤에 후두근 여기에도 지압 우리가 아까 누워서 손으로 했던 부분을 이 도구로 앉아서 이렇게 눌러서 살짝 눌러서 흔들어주고 살짝 눌러서 흔들어주고 흔들어주고 이렇게 하면 이마를 보시면 근막이 이동되는 걸 보실 수가 있어요. 이렇게 밀었다가 놔주고 밀었다가 놔주고 누워서 손으로 지압을 했었잖아요. 지압하는 거를 앉아서 하기에는 좀 내 자세나 이게 힘이 안 들어가니까 도구를 이용해서 눌러서 밀어서 여기도 밀어서 넣어주고 гар ядрахаас л боломжтой юм байна. 똑같이. Тэр нэг олон үйлчлүүлэгч авъя гэдэг шүү дээ. өөрийгөө ядраахгүй 자세를 바꿔서 밑에서 위로 올려주고. 누워 있는 상태에서도 이거 사용해도 좋은 거죠. 내 손으로 하기 힘들다 그러면 오늘 도구로. 손님이 좀 많은가 싶다 그러면 그러면은 도구로. олон үйлчлүүлэг 그래서 도구를 이용하시는 게 훨씬 더 편하실 거예요.
아까 제가 근막 이완시키는 거는 조금 고급 기술. Гарнаас илүү 그리고 даах. 편하게 아, 그냥 맞아. 많은 분을 할 때는 이런 도구를 이용하시는 게 아하. 훨씬 더 илүү 좋아요. нэг сэтгэл гаргаад илүү энэ хүн илүү сайн үйлчилж гэж бодож байгаа болохоор гараараа оролцуулаад газ дуусгачих гэж бодож байна нүрээ. Арай нэг лакшери үйлчлэгээ бол гараараа хийж байна шүү дээ. 그래서 다시 빗질. Энэ нь илүү лагшери юм шиг байна. Айгуу жигд байгаа байхгүй. 이 정도만 하고 сэтгэлгээ 그다음에 도구만 이용하면 고객이 만족감이 없으니까 내 손으로 아하. 다시 тий хитрхи дандаа ийм юмар ажиллаад байвал нөх сэтгэл мэдрэхдэггүй болно. Тийм учраас 힘을 주지 үйлчлүүлэгчийн 않고 сэтгэл зөв 충분히 힘을 주지 않고 작아서 гараараа ингэж 손을 대서 살짝만 압을 гарын массажаас оруулж өгөх хэрэгтэй юм. 100% тэрийг ашиглах хэрэггүй. Их гараараа нөгөө их хүү бага тэрийн хувийн өөрөө зохицуулах юм шүү дээ. Ямар ч сан гараа оролцуулах хэрэгтэй гарын массаж. 이렇게 머리를 잡고 두상을 항상 잡고 нэг гараараа 움직이지 заавал 않게. 그리고 нөгөө гараараа 옆에서도 массажлна. 뒤에 보면 이렇게 여기 들어가는 데가 있어요. Энэ тийм 여기 байгаа гинэ. 여기를 눌러도 머리가 나는 자리니까 이렇게 그러면 내 아, 손으로 예. 딱 잡고 여기 손이 이렇게 가. тийм. За яг гараа тэр 양쪽에 똑같이 이렇게 가서 과연 두상을 잡고 가라야 위로 하는 살짝 줄 올렸다가 내리고 올렸다가 Аа 내리고 ингээд дэшээ гарлаа болголоо. 이렇게 Аа 느낌이 아주 시원하고 좋아요. 눈이 뻥 뚫리고. нүд чинь нэг нүд онгоож байгаа ч 이렇게 그렇죠. За 이렇게 너무 좋아요. 넣고 여기 За одоо 뒤에 одоо хаана? 여기 후드를 잡고 이렇게 А одоо хоёр нэг эрхий долоороо. А бүтээж явах удаан биш. 위로 손으로 Дараа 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 юм шиг. бацхгүй юм байна. Дараа. 이렇게 해서 이제 지압을 먼저 해주고 За одоо даралтай 스캐닝 솔루션으로 신호를 줘야 되잖아요. нөгөө дахиад дааш. 그럴 때 이제 요거 За одоо дахиад одоо 샴푸를 할 거니까 굳이 석션을 해서 할 필요가 없어요. 아하. 그렇죠? 우리 샴푸한 스킨. учраас нөгөө нэг 샴푸할 거니까. сахаар ингээд нөгөө үрээд шаардлага байна. 스킨 솔루션을 여기다가 100회 먼저 뿌려주고 нөгөө зорилттой хэсэг рүүгээ сайхан цацлаа. 뒤에도 Ард нь ч гэсэн бас цацсан. 이러면 시원하면서 열감이 내려가요. Энэ ингээд цацсан гол нөгөө энэ гэдэг хадууд өгөөд исэн нь намд нь. 이렇게 뿌려서 다시 내 손으로 За 한번 гараараа 흡수- массажлангаа нөгөөдгөө нөгөө цацсан бүтээгдэхүүнээ шингэн гэсэн. 눌러서 살짝 Дарлаа иллээ. Дарлаа иллээ. 자, 이렇게만 해도 얼굴 혈색이 달라졌죠. Тэгээ ингээд л одоо царайныхын өнгөнд туяарч эхэлж гин үг нь. өнгөнд өөрчлөлт орж 옆에서 байна. 보세요. 얼굴이 혈색이 달라. Улаан ягаан туяал орж байна. Яг энэ хэсгээр. Юу 여기 라인이 Миний 혈색이 яг 좋아지고. энэ хавар нь ягаан туяа орж 그렇죠. байна. 이 두피에 지금 스케일링 솔루션을 요거를 뿌렸기 때문에 여기 만지면 시원해요. 열이 다 내려갔어요 Чи 밑으로. өөрөө бариад үзтээ. Түрүүний шиг халж байна уу? Намцсан байгаа зэне. 두피 열이 밑으로 지금 내려가고 있는 거예요. 그럴 때 이제 Одоо нөгөө 여기를 дээшээ гараадсан уур маань 여기 доошоо 열어서 татгшилж 곡선은 байна. 밖으로 나가게 하고 아. 혈액순환이 됐죠. 그 Тэр 다음에 одоо 도와줄 бидний эргэл 부분이 идэвхсэн. 파워액티브를 발라서 За энэ үед юу яах вэ? Нөгөө power active 우리가 아까 누워있을 때는 여기 꼴테랑 아하. 관리를 해줬잖아요. түр 근데 хитрхи 안 못하잖아. 그러면 이 파워액티브를 좀 одоо л ийм байгаа учраас одоо байж байж. Ийм байгаа учраас 이렇게 тайлах 해서 шаардлагагүйгээр 손으로 заавал хүнийг товцын тайлбарлахгүйгээр гараа оруулаад 어깨 Миний биеийг хэлээд шок. 뭐 미용실에선 가운을 입잖아요. Аа. 이렇게 해서 어디 귀 뒤에 Аа тэгээ чихний артал 앞에 уртал руу ингээд чинийг бас массаж сурмаар юм байна да тийм. 그다음에 목만 амар шүү дээ. Хийдэгтэй ам. 이렇게 하고 내 손에 묻은 걸로 두피까지 묻혀주는 거예요. Аа одоо тэгээд хуйхандаа санитар актив пауэраар 묻혀주면 왜 묻혀주냐면
피부도 있지만 두피도 피부예요. 피부 밑에는 모세 혈관이라는 게 흐르죠. 그러면 어떤 혈관이 доор ч гэсэн бас нөгөө одоо нөгөө судснууд байгаа шүү дээ. Тэднийг ч гэсэн бас сэргээж өгч байгаа. Тэхийн тулд энийг 지압을 줘서 충분히 혈액순환이 되게 만들어 놓고 За ингээд сайхан цусны эргэлт ингээд сайхан хэвэн боллоо. 공급을 하고 요 상태에서 어깨를 조금 마사지를 해주는데 어떻게 해주냐면 내 손으로 이렇게 하기는 힘드니까 내 몸을 이용해서 머리를 마사지하다. 요 팔에서 여기까지 어깨가 좁으신 분은 어깨가 이제 여성들은 좁은 사람은 여기를 이용하고 이렇게 넓은 어깨는 여기를 어깨가 넓을 때는 여기를 이용하는 거잖아요. 이렇게 자, 되고 울고 эрэгтэй хүн учраас энэ хэсгийг ашиглаж 이렇게 байна. 되고 Эрэгтэй хүн дээр бол энийг ашиглаж. 내 다리가 뒤로 또 가요. нэг хөл нэг алхам хоошоо 간격이 있어요. өөрөө өндөртэй нөгөө нэг 왜냐하면 이렇게 하게 되면 내가 굽혀야 되니까. одоо ингээд яачих юм бол нурууд ч ачаал. 그러니까 이렇게 간격을 두고 하면 저도 자세가 다리도 넓어져야 되고 이렇게 ийм 해서 байл шүү дээ. Нөө 왼쪽 오른쪽 이렇게 바람 좀 바람 좀. 이렇게 손은 이렇게 힘 빼야 돼. 힘 빼야죠. 이렇게. 깔아서 자, 이렇게. 그러면 이럴 때는 이제 의자 높이를 맞춰가지고. 라인대라서 짜고 산따져서 운드스키 쪽을 의자가 낮을 때는 내가 다리가 더 이렇게 돼야 의미가 되고 없고 운드린 다 의자에 따라서 내 자세가 바뀌어야 되는 거예요. 항상 케어를 할 때는 관리자의 자세가 юу 중요해요. нуруунд айлгаж өгөхгүй хэмжээгээр сандлынхаа өндөр намыг янзлах нь шүү. 그래서 어깨를 좀 풀어주고 그 다음에 어디 풀어줘야 되나? За одоогоо нүрний мөрөс болчихлаа. Одоо энэ артлын энэ одоо нөгөө 요 뼈에서 의자까지 여기까지가 있으니까 여성은 여기 부조스 브레지어 라인까지, 남성은 эмэгтэй хүнд бол левчиг нь одоо ер нь левчиг зүйдэг 그러면 хэмжээний уртл 이렇게 보면 여기 척추 뼈가 있죠. 뼈 옆으로 내 손으로 одоо нөгөө ясны нурууны гол ясны 하나 누르고 왔다 갔다 이렇게 ингээд ингэж дараа явна гэсэн. 내 체중으로 가나 체중으로 Өөрөө зөв биеийн дадлаараа явна. Амар нөгөө 체중으로 хуруундаа хүчрэхгүй зүгээр биеийнхээ дадлаар явна. 마사라 형태. 이렇게 해서 여기 혀를 뚫어놔야지 머리가 계속 자, энэ ингээд нөгөө 팔을 해서 자, дахиад 머리ийг судаллаа. 어깨를 좀 피게 하고 머리 척추 내손 여기로 여기 있는 이걸로 이 뼈를 야신. 위아래로 흔들어주면 대시 다시 혈액 대시 공급이 다시. 싹 돼서 여기가 이렇게 말 цусны хангамж 그냥 차가워져요. Тийм шүү дээ. Тэгэхээр ингээд нөгөө халаад ирсэн маань Энэ ингээд халууд өгөх. 아 여기 어깨에 바른 게 저기 뜨거워요. 네, 뜨겁죠. 뜨거워서 너무 뜨거운 게 싫다 그러면 부스팅 타워. ийн ингээд халууд өгөх надад эвгүй байна, таламжгүй байна гэвэл 그거를 이제 혼합을 해서 사용할 холиод энийг жоохон халууныг нь арай өөрөөр 이제 뜨겁다라고 고객이 느껴서 불편하면 신호만 먼저 주고 그 위에다가 다시 한번 дахид мэдээлэл өгнө гэдэг аж тамийн гол дахиад өгөх хэмжээний төлөвлөлт болно гинэ. Дахиад өгсөн бол одоо жоохон энийг ингээд надад энэ чи сайн яагаад байна сэнгэнэт байна гэвэл энийг төрхөж саармж өгч болно. Кулер юм бол тий. Бустер. 부스팅 그래. 부스팅. 그래서 이렇게 해주면 혈액순환이 돼서 이제 샴푸하기 전에 전처리. За одоо ингээд сайхан одоо шампунь бүх ингээд 샴푸하기 수혈은 전에 미리 전처리를 마치고. 하고 지금 이제 우리가 샴푸하기 전에 뭘 해야 되냐면 За одоо шампунь 요 개를 석션을 떠서 어디에 바르면 요 두피 За 탈모가 있으면 그거 여기 나왔다. 부분만 쓰면 되니까 개를 одоо энэ нөгөө нэг уналттай хэсэгтэй 장갑을 끼고 하셔도 되고 손으로 мэдээж бэлэг 해서 өмсөх багтаа одоо бэлэг байна. Гэхдээ ингээд яг ингээ хуваагаад 두피만. сантиметрийн зайтай хуваагаад 두피만
달라. 요온다. 웃음대 биш хууханда. 파우더 가고. 여기는 이제 요 100회만 바르면 돼요. 여기 뒤에는 굳이 하지 않으셔도 여기 부분 해서 충분히 내 손으로 지면으로 Гараараа ингээ сайхан 흡수를 먼저 시켜주고 шингээгээд массаж шингээ. 충분히 흡수를 시켜주고 여기 부분에 아니면 이런 빗을 이용하셔도 괜찮아요. Модч болно. 빗을 이용해서 여기 부분에 이제 시술을 이따가 하셔야 되니까 이 부분 Одоо анх бол хийх хэсэг байна шүү дээ. Одоо яг тэр хэсэгдээ одоо нөгөө лимфийн яа хөвчүүлнэ юм те. Соно толгоон дээр тавиад 보면 소노 여기 소노에 림프 лимф 그래서 5분 정도 5 минут. За хүчтлээд болохоор 요 겔 상태로 за яг одоо ингээд түргсэн түрүү нөгөө хагалсан 100개를 열어주는 거예요. дагуу. 전 ямар мэдрэмж байна? Одоо ч тийм байх бах те. юу биш байгаа гэдэг. 이렇게 충분히 жоо утгаар халж байгаа. Тийм байна. Одоо ингэсэн чи галж гэлж. тавтаа ястаа. Тийм. 이 상태로 이렇게 해서 림프를 충분히 Нэг юу юм бэ? Сонголын Аа, сууд Сонголын систем. сонголын системийн нээн гэдэг яриад байна. Манайхаар юу гэж ярих вэ? 그래서 충분히 림프 순환이 되면서 요 Аа, сууд. 포블레즈 겔이 링칭 내장 안으로 들어가서 있었군요. 모공 청소를 하는 거예요. 모공 디톡 그리고 영양 공급도 같이 주는 거예요. 오일 신경 좋은 성분이기 тэгээд 때문에. нөгөө нөхсүүдийг бас цэвэрлж өгч байгаа. Энэ бол удамшлын юу юм бэ те? Нарийнхаа ширхэлтэй байна. Тийм үсч харимстай хэцүү мэл. 더 ширхүүлэндээ. 네. 림프 순환을 해놓으면 특히 백혈을 충분히 이걸로 마사지를 통신 속이 해놓으면 чинь нэгээд 독소는 밖으로 다 나가면서 혈액 순환이 되는 거예요. хорн Тэгээ ингээд нөгөө юу 이 M자가 여기가 머리가 없을 때는 포어 밸런스를 조금 더 аа 어, энийг одоо энэ арай 겔 상태로 여기로 энийг болохоор энийг аяга сайн төрхөж өгөөрэй. 스카우. 이 포어 밸런스가 겔 상태이기 때문에 수분이에요. 그래서 이 소노가 깊이 안으로 들어가는 그 역할을 하니까 Үйлчлэг нь 충분히 갈아야 될 거. 바르고 특히 내가 요 M자 페이스 라인에 머리가 나야 되기 때문에 여기에 모공이 열려야 되겠죠. 여기 앞에 요 라인까지. 왜냐면 이 손을 가지고 림프 순환을 림프는 아까 우리가 케어했던 것처럼 앞에 페이스 여기 귀 뒤에까지 다 림프를 열어야 되잖아요. 누워서 한 것처럼 үгүй нээх ёстой учраас яах нь 여기까지. энэ хэсэг энэ хүртэл явах хэрэгтэй гэж. 그리고 이분은 지금 염증이 있으니까 염증에도 괜찮아요. Энэ чиний энд одоо өрөвсөлтэй шүү дээ. Өрөвсөлтэй ч 여기 гэсэн 부분 경피도 Усны 이따가 мач гэсэн үү? 네. Вау. өрөвсөлтөөс бол болно гэж. 귀 뒤에 충분히 림프를 열어주는 거예요. 이 성분이 오일숍 성분하고 같은 성분이기 때문에 여기 피지 안에 있는 독소가 밖으로 나오죠. 그래서 앉아서도 이 손을 가지고 피부 케어까지 다 Тэр нөгөө 가능해요. түрүүний миний хэлээд сууж яхад нь заавал хэвтүүлж нүрний арсыг
세안도 해보세요. 해볼 거예요. Тэгэхээр харин өсчин гарчаад хажуугаар нь бас нүгэр ангичлаа гэсэн мэдрэмж төрөхөөр сайн гоё. Судлаад би шууд нэг хойтлын миний ажил өөр өгдөө шүү дээ. Тий. Тэрийг шууд юм эмчлийн нэг бодлоо. Аа гоё. Тий. Яг юм нэг угаалт хэрэггүй л биш. Тийм. Тий. Бүрийг сайхан цэвэрлэгээ гаргадаг. Сая нүрий чинь сая яаж цэвэрлжлээ? Тэр шиг цэвэрлж чинь шүү. Өсөр цэвэрлэл. Угаагүй юм. 이게 이제 끝났어요. 딱 5분 정도로 해서 충분히 나사를 내 손 지면으로 흡수, Цаг дууслаа, махбарууд цаг дууслаа гараараа сайхан шингээ нэмж шингээж өгнө. 흡수 시켜서 모공 열어주고 바로 샴푸를 하지 않고 여기다 샴푸를 해서 마사지를 또 들어갈 거예요. 두피 팩으로 일단은 하고 홈케어로 만약에 이 제품을 판매를 한다면 저녁에 충분한 시간을 두고 발라놨다가 샴푸를 하시면 돼요. Одоо салон дээр бол одоо ингээд үйлчлэгээ өгч штэ. Үйлчлэгээ өгөөд одоо ингээд массажлаа. Жохон хэсэг байж байгаа дугаар. Гэртөө дайлуулах нөгөө нэг дараа үйлчлэгч авах 네, нь 포어 밸런스 가지고 두피 хурдан шингээчээр за басан гэвэл 이렇게 야, 해서 샴푸 네, 야, 포어 이거 밸런스를 발라서 놓고 그 다음에 이제 우리가 오바코 хайраад байгаа. 네, 샴푸를 여기다가 за шампуна 5 гэдэг юм уу юм. 정도 꼭 이걸 쓰게 ус 물이요? 물 자, 물을 좀 이렇게 여유 있게 물을 넣으세요. 여기다가 Хөсвөрлөх юм. хийх ус ихгүй мэн. Тийм. 폼 шиг болчихсон. 폼 болгож байгаа. 폼처럼 폼 클렌징 네, 비슷하게. 네. 버블을 이렇게 넣어서 오늘 믿음제를 nem지 좀 이렇게 해가지고 요걸 가지고 두피 마사지를 할 거예요. За ингээд энүүгээр нөгөө 폼을 массажлсантай адилхан шампунаар бохонд массаж хийж байгаа шүү дээ. 이렇게 버블로 아까 폼으로 피부에 마사지 했듯이 똑같아요. 이렇게 겔 상태로 버블이 생기죠. 만약에 버블 용기를 쓴다면 버블 용기에다 하셔도 돼요. 이 нөгөө үүсгдэг ийм нөгөө 그런 용기로 гараараа ингэсэн ч 이렇게 고객한테 보여서 마사지 이걸로 바로 해도 다? 되고. 그래서 버블 용기 쓴다면 저기 비율 5대5 비율이. 물이 좀 많아야 돼요. 아. 샴푸는 오일 자 ингээд сайхан түрхлээ. 이제 샴푸니까 샴푸 샴푸. 샴푸 шүү дээ тийм ээ. 샴푸로 충분히 сайхан орой 그럼 여기 정수리 아니요 전체 다 할 건데 아. 정수리에다가 해놓으면 밑으로 흐르죠. 그래서 물이 뚝뚝 이렇게 흘리면 안 열어드려야 되니까 잠깐 이렇게 봐야죠. 버블이 겔처럼 될 이렇게 때까지 놨었잖아. 이렇게 다 나가. 하고 이 상태로 여기 모발이 긴 여성 같은 경우에는 여기에다가 분무기로 물을 조금 섞으시면 되고요. 이렇게 작은 때는 Одоо 요걸 ихтэй 가지고 нөөс чинь богдсон биш үү? Наачиг юм бол төстэй өнөхөй зөв энэ хэсгийн нөөс жоохон нөгөө уснаа шүш уснаартай шүшгчээрээ норж жагаад 이렇게 бүр амар урсгаар хэмжээний биш. Тэгэхгүй нөгөө шүрсээд талаар гоожоод доошоо. 그래서 내 지면으로 그래서 미용실에서 할 때는 장갑을 끼고 하시는 게 그죠. 여러 사람 하니까 이거 라텍스 쓰시면 장갑을 끼고 бэлийг 하시는 асууж 거예요. байгаа шүү дээ. Бэлийг өмсөд бэлийгтэй хийв. сайн яагаад ирүүл авах дашуу. Одоо зүйл өмсөж учраас 많은 분을 해야 되기 때문에 내 손에 또 너무 이제 버블이 있으면 거칠어지니까 라텍스 장갑을 끼시고 олон хүний одоо шампунь ш айлсан хуурашил өгөх учраас бэлийг заавал өмсөөрэй. 한 10분, 15분 뭐 이 10-аас 정도 15 минут 있으니까 болгоо. 그래서 여기 부분에 조금 물을 더 부으면 이렇게 버블이 또 생기잖아요. Усны тусан хөөс. 이걸 가지고 더 추가로 하지 않고 거기에다 버블에 물이 생겼으니까 여기 백혈을 통해서 이렇게 부어서 모발로 Урсахгүй хэмжээнд л гоё орой зохицуулж чаддаг юм тийм ээ. Хэзээ гараар урсахгүй.
нар чинь тэгвэл баг өөр өөрсдөө 이렇게 하고 네, 버블이 조금 더 많아야 된다 하면 분무기 분무기 үйлчлийг заяа гэж хандж. 버블이 조금 더 많아야 된다 하면 여기에다가 물 분무기 있죠. 네. 물 스프레이 네. 스프레이를 뿌리면 조금 음. 수분이 더 많아지니까 마사지 하기가 훨씬 더 Массаж хийхэд нэг жоохон явж өхөөргүй байгаа гэвэл жоохон нөгөө бусдаар болоо. өөрөө тэрийг хэмжээрээ 그래서 충분히 지압이 가요. 그래서 손톱이 아닌 내 지면으로 өндгөөрөө хумс ерөөс орж болох шүү. 이렇게 그래서 버블이 다 죽을 때까지. Одоо ингээ бүр хөөсөнд байхгүй болчихсон. 이제 버블이 이렇게 흡수돼서 여기 보면 표피로 이렇게 깨끗해졌죠. Одоо ингээ хөөсөн хуухандаа шингээд 이렇게 경비독이 노폐물 각질이 다 одоо 깨끗하게 yung хаг 불어서 이제 나오는 거죠. 이 상태로 머물러서 있는데 최소한 15분 이상. 그러니까 이제 여기에 스티머를 하고 많이 없으니까 이런 거 이렇게 활용을 해서 이게 이제 스티머다 하면 여기에서 스팀을 주면 따뜻하게 온열이 되잖아요. 미용실은 저희는 이제 미용실이 아니기 때문에 오늘은 이게 비닐 캡으로 이렇게 해서 시간을 한 10분 이상 15분, 20분 정도 이렇게 해서 스팀을 하고 Одоо ингээ нэг хэрэгтэй үйлчилгээг босоо байдлаар хийж өгч байна. Энэ 폼이온도 이거 크린징 폼으로 универсал хүмүүс олчих юм да. 아까 누워서 하신 거랑 앉아서 그냥 똑같이 하는 거예요. 이거 지금 누워서 하셨던 거를 앉아서 하고 있는 거예요. нөгөө ирчүүчин тийм нэрнээс Одоо нөгөө араа авах шаардлага байна уу? Тэгэл болох уу? Тэгэл зүр өөрөөр авах уу? 침대 사이 계획이었는데 이제 필요 없을 것 같다고요. 네, 서로 필요 그렇게 없어요. 비싼 침대 안 써도 되겠네. 네, 이렇게 해서 충분히 앉아서도 가능해요. 그래서 үйлчлэгийг босоор ихтэй айлгаар Гэтэ энэ хүний гар нь айгүй тийм гоё гар байна. 돈 нэмэр эслэх юм байна. өндөр намайг эслэх юм. Тийм. 손길이 아주 부드러우시고 아, 그래요? 감사합니다. гарчин гоё зөөлөн байна гэсэн. Дахиад ингэ зүйл суугаараа эслэх гоё юм. Амар шүү. Байгалийн гартаа аюу зүтэй юм байна. Байгалийн гар нь том болохоор амар гоё байхгүй юу? Тэгээ нүүр татчихж байгаа юм шиг. Энэ үнийг пасаа гэж. хүрээ томорчинтэй мань жижигхэн юм байсан. 그러면 그냥 닦고. 제가 яг л түрүүний нөгөө хэлдгээр те түрүүн жоо яг хэлж ирсэн. нүрээ угаагүй болсон шүү. Тийм та бүр мэдсэн юм шиг. Тийм байна. 물을 다시 묻혀서 За ингээ гараа норгоод дахиад хөөсөрчиж байна. Өглөө болохоор бүрээ байхгүй байна. Ингээд Орон. энэ зүйлс нь сайраад ах юм байна. Ингээ ягаан тайд дагаа тийм. 맞지. Энд чи үсэн хөмсгөө заасан чи тийм үү? Гэ наах удаа миний хөмсгөнд нодоо ч окка штэ. Нэг манай ажил дээр сууж аваад нэг хөмсгөндөө хиймэлдэг хүн дуудсан. За. Тэг чи хийлгээд үз эрэгтэй хүн амар гоё болдог малдаг. Тэгээ надад авчиг хийлгэчихгүй. Гоё л шүү дээ. Гоё юм. Гоё юм. Би энэ чамд зориуд хөмсгөө ингэ засах юм байна.
Би станфордаа би нүүрэндээ Японд чинь үсчээд ингээ үсийн зас төвчөнгөд шүү давхар өмсгийн засаад өчтдөг гэсэн шүү дээ. тий. Тэгэхээр цаан тийм үйлчлэг хийх юм болов уу гэж бодохгүй. Гоё. Чи мөмний дон халаанаа ингэ. 그리고 세안을 직접 하라고 하셔도 되고요. 예? 세안을 해서 직접 하라고 하셔도 되고요. Одоо нэг ингээд тайж барьсан нөгөө нууцсан тайлсан биш учраас хэрэг өөрөө ингээд угаамаар санагдаа угааж идэхгүй болох гээд байна гэвэл очоо угаа гэж болно юм. Зүгээр ингээд ачаараар авсан ч болно юм. Нөгөө хүмүүс чинь ингээд босоо явах чөлөөтэй шүү дээ. 행동이 이제 자유로우니까 그냥 가서 누워 있는 것보다 그죠? 세안을 셀프로 가서 하시는 게 양쪽 턱. хазар ирүү хамрын үзүр дух гэсэн ингээ гоё ялцаад ирдэг. 아주 깨끗해졌죠. 이 상태에서 그냥 앉아서도 케어를 할 수 있는 부분이 뭐냐면 소노. За одоо ингээ суугаа байдлаас ямар үйлчлэг үзүүлж болохоор соно. 이 소노. 하이프는 앉아서는 안 돼요. 하이프 бол 네, 이거는 이제 이렇게 물이 밑으로 인자가 내려가야지. 근데 이렇게 작사가 되기 때문에 네, 앉아서 작사가 이렇게 하면 시술이 안 되기 인대시미시 때문에 고양이 지 이게 시술이 안 되고 소노는 앉아서도 가능해요. 소노는 셀프로도 가능하고 앉아서도 가능하다. соноос 소노를 хэлдэг чамаа. 지금 림프 케어로 얼굴을 다 했으니까 이번에는 이온 투여를 한번 해볼게요. Одоо 연주슨 가운데 이거 연주슨 연주슨 юм гэж байна. 이것도 지금 체험해 보셔야 되는 오루하고 다 넣고 хэд эмзэг өмнөх бол арай хүчтэй бууруулж байна. 한 병 발라드려 볼게요. За одоо 줄기세포 앰플을 한 병 다 투여를 за 해드릴게요. бүгдийн хийнэ гэж. хайр нэр 이렇게 의자가 조금 뒤로 상태 한다거나 жоохон 날도 болсон гэсэн үг тийм. 이렇게 된 상태에서 방향을 이마부터 하시는 게 편해요. 의자에 했을 санал 때는. учраас хазар гэхээс илүү духнаас эхэлж тараа. 그래서 이마에 충분히 흡수를 시키고 양쪽 볼에 네, 손에다가 이렇게 받쳐서 따르면 알아 ингээд доор нь тусч явах хэрэгтэй уусахгүй даа. 또 그리고 목도 피부니까 Хүзүүч гэсэн хүмүүс нөгөө арчилгааны юу шүү би. 누워서 케어한 그대로 이렇게 хэвтэй байдлаас хүзүүнд бас массаж хийдэг шиг л адилхан хийх хэрэгтэй хүзүүд ч гэсэн. 여기도 똑같이 근육이 이렇게 생겼기 때문에 피부의 근육대로 Яг нэг булчингийн шугамын дагуу. 자 여기는 근육이 이렇게 생겼어요. 그래서 내 손으로 хацрын булчин юм байгаа учраас 이쪽 3단계로 나눠요 피부를 얼어 있을 때 얼치진 되네. 이렇게 얼어. 그래서 롤링을 Яг тэр гурван шатнд 이거는 이제 여섯으로 하나 둘셋넷 다섯 여섯 끝 6 다시 하나 1 2 3 4 5 6 다섯 여섯 코 옆에도 하나 아무리 앉아 있으면 둘셋넷 썰어. 다섯 여섯 그리고 이마 또 이마는 같이 앉아 있으니까 내 상손으로 이렇게 얼음 온도로 그래서 근육이 여기는 옆으로 돼 있고 여기는 이렇게 булчингийн шугамын болохоор хөмсөг бол хэвтэй дух басаа. 이렇게 가지고 일단은 흡수를 이렇게 시켜요. 흡수시킨 다음에 뭘 쓰냐? За шингээсний дараа яах вэ? нөгөө ламсовийнхаа гээлийг 이거를 충분히 얼굴에다가 нэлийн одоо нялх хэмжээний нэлийн их хэмжээний гар дээр аваад 이제 충분히 도포를 해주고요. заана сайхан түрхчихгээд 다 줘요.
밑에는 이렇게 생겼어요. 근육 방향이. 그래서 더 зохих тийм. 이렇게 눌러. Дотроос гадагшаа чиглэлтэй. 이렇게 하고 내 손을 미끄러우니까 갖고 요 손, За түр харамсаад байсан. 손을 Одоо жаахан 여기에 누르는 게 아니라 요거 눌러서 энэ дээр даахгүй шүү дээ. 사унаг ажиллахад тийм. 아까 이제 방향을 хайгуул хэмжээний 방향을 앰플 바를 때 여기서부터 발랐잖아. 내가 원하는 방향으로 먼저 하는 거예요. 그래서 내가 여기서부터 순서했으면 여기부터. 만약에 하나 밑에서 세션에는 өөрөө шийднэ. 밑에서부터 해도 되고. доороосоо 그래서 чиглэж болно. 내가 할수 있는 방향. чиглэж болно. 그냥 왔다 갔다 하면 안 되고 아하. 한쪽 방향으로. Нэг дээр гараад нэг доор байхгүй. 너무 빠른 дээрээс 것보다 ирсэн доороо дуусган доороос ирсэн дээрээ дуусган. 왜냐면 이온 투여로해서 충분히 흡수를 시켜줘야 되고 두피할 때 림프를 했었잖아요. 했으니까 굳이 림프를 한 번 더 할 필요 없고 요 지금 앰플이랑 요 바른 거를 хийх гэдэг шаардлага. 앰플이랑 요 겔을 хамгийн гол 충분히 нь ампул гэл 넣어줘서 хоёроос арсны гүн рүү шингээх нь гол зорилго. 이렇게 해서 이렇게 하고 눈썹은 옆으로 өмсгөө сандаа. 옆으로 그리고 이제 바로 밑으로 눈에 들어가 있을 때 눈은 여기서 천천히 아. 이렇게 알고 위로 올려줘. тэгээд дээш. 여기 코도 코명으로 할 때는 한쪽을 여기 대고 Хамгийн энэ ухрахаа нөгөө гараараа тулж байж ах хэрэгтэй. 그리고 여기 볼 밑에 반쪽만 해볼게요. 그럼 이쪽하고도 얼굴 차이가 나요. 네. Одоо тэгэхээр нөгөө үйлчлэгчдээ нэг талын нэхэд хийж дуусгачаад ялгааг нь харуулж. 소노만 해도 얼굴 리프팅이 안 돼요. Соноо хийх ганц юу хийхгүйсэн ч ганц соноогоор ингээд дэш өргөгддөг ч шүү дээ. Хайхуугаар хийсэн ч гэсэн. Хоёр дахь жилээсээ сард нэг удаа. Сардаа нэг орж болно гэсэн. Хугацаанд бүр холдоо авчиж байгаа юм ба шүү дээ. Эхний нэг жил аягүй сайн хөрөнгө оруулалт хийчих юм хоёр дахь жилээс авал. Тэгээд арьсаа тийж тууштай арчилдаг хүмүүс байх уу? Байхлах. Тууштай ирдэг хүмүүс. 이렇게 소노를 지금 딱 2분 한 거예요. 2분. Нэг талдаа 2 минут яах юм. 이쪽 한번 거울로 확인 한번 해보세요. Эхний минут нь ерөнхийдөө нэг жоо. 거울로 이쪽만 2분 한 거예요. 2 минут хийсэн. 2분 한 Нүд ингээ бүр жартаасан шүү Тийм дээ. ээ. 딱 2분 했어요. 3분도 안 하고 지금 멈춰 있잖아요. 2 минут хийсэн. 2분만 했을 경우에 지금 요렇게 Өргөгдсөн. Тэгээ гурван нөгөө шат 네, байгаа. 그리고 이마가 맑아졌었죠. дурчин ингээ 그리고 중요한 거는 거의 이쪽하고 기계 이쪽하고 무슨 피부 색깔이 달라요. 그렇죠? харахад зүгээр өргөгдөөчгүй арсных нь өнгөн Эмнэлэг бүр илүү 이쪽이 훨씬 맑고 브라이트닝이 되고 또 이렇게 업이 돼 илүү 있어요. нөгөө өнгө орчих 거울을 гэх юм уу? 보면 그래서 네, 이렇게 근데 여기는 이렇게 내려가고 좀 어둡죠. 그런 부분을 унжсан 여기 харахгүй 이렇게 одоо 왜냐면 제품이 저희가 арсгаар гэх юм. 요 줄기세포 제품이 더 깊이 들어가 있잖아요. 깊이 들어가서 신호를 주면서 브라이팅이 되는 거고 Яагаад ингэж байгаа гэхээр энэ нөгөө бүтээгдэхүүн чинь арсны гүн рүү орж байгаа учраас ийм ордог. 훨씬 더 기능을 해주는데 그냥 손으로 이렇게 발랐을 때랑 요 손으로 Одоо энэ аппарат энэ хоёр чинь хамтдаа нөгөө баруун зүүнгээр орж арс руу шингэж орж үйлчлэл үзүүлж байгаа. Ганц аппаратгүй зүгээр ингээ гараараа түрхсэн аппараттай түрхсэн хоёрын үйлчлэл маш өөр.
이쪽도 2분 남아 있으니까 2분을 또 다시 해볼게요. За одоо нөгөө үлцэн 2 минут та нөгөө сайн нэг юм үсгтэй. 그래서 케어를 할 때 앉아서 케어할 때도 마찬가지고 누워서 할 때도 마찬가지고 고객이 이렇게 두상이 막 움직이면 불안해하잖아요. 그래서 한 손은 항상 고객의 두상이 움직이지 않게 Сууж байхад бол ингээд нөгөө хөвч байгаас өөр нөгөө ингээд аппарат мафрат гэхээр хүний толгой хөнгөө дэмжигнээ төдлөө шүү дээ. Тийм учраас дандаа гараараа тулж явах хэрэгтэй. 압은 아주 세게 주지는 않고요. 밀착을 잘해서 천천히 이 제품이 깊이 흡수될 때까지 너무 빨리 하게 되면 흡수가 되지 않아요. Урдаа ингээд 그러니까 충분히 ажуухан тааруулаад 그래서 초보자도 충분히 가능해요. тэгээд хэд хурдан 특히 биш. 눈 밑이 꺼져 있는 부분은 더 천천히. 어, Одоо энэ нөгөө ингээд цаашаа хонхоогоод орцсон хэсэг ба шүү дээ. Ийм хэсэг энэ төрөг болж явах удаан. Энэ бол хэвтмэл Тийм дээ. Яг хөө за айгүй бодох мэрэгжлийн гоо сайхан биш учраас зөв нэмэлт үйлчилгээ ч гэдэг юм те. Одоо бас зөвхөн заяа дээр ирснээрээ нэг онцлог болж байгаа гэдэг үднээсээ л яах юм тийм ээ. яг зөндөө бол охтуудтай л та. Тийм охтууд нь тэгэл тий. Гэхдээ заяа дээр гэхээс илүү заяа гэдэг одоо салонд очисноор авах үйлчилгээ гэдэг тэрүүгээр ялгарх нь шүү дээ. Бусад өсчдээс. Заяагийн үйлчилгээнд дээр очиход гоё нүүрэн тас давхар юм ичт юм а тийш очив гэж гооч. Тий. Тэгээ одоо зулагийн баатар дээр ч юм уу танаа чинь юу юм бэ? Нэргүй за. Байглаад зулаа байглаа үед дээр чамд бас хөөх баггүй яслаад өччих юм аа гэх тий. 2분이 끝났어요. 2분이 끝나고 За 2 минут дууссан. Одоо хаах. 표피에 있는 거를 내 지면으로 충분히 Одоо нөгөө 시키고 여기에서도 조금 더 올려주고 аппарат мэдээж өргөсөн маа гараараа бас массажлахтаа ингээд өргөх массаж бас хийгээ. 누워서 안 해도 다 하죠. Хөвтгөө байсан ч гэсэн болж байгаа үстэй. Энэ бол бүр зүгээр юм биш. Бүр ингээд доошоо хөвтчдэг байдаг. Сандлаа. Тийм байхгүй ч гэж болох юм. 저 이 고객님은 이마보다는 요 눈썹을 좀 내려주고 이렇게 올려주면 얼굴이 훨씬 더 작아 보이겠죠? Таны одоо энэ хүний одоо нүүрний одоо юугаар харахад бол хүмсгийн дээш өргөх биш буулгаад хоёр хацрын дээш нь өргөх шаардлагатай. Юутай вэ нэ? Төрхтэй юм байна нэ хэлбэр. 파이프를 Ян зөөрө. Тэгэхээр хүмүүс гайхах тий хайфуу гэрлээ доо. Өвдөө шиглэр. 제가 조금 빨리 쏘는 거예요. 최대한 10이면 12만 이렇게 소리가 빨리 돼요. 이런 거는 좀 능숙할 때. Жохон одоо мэрэгжлийн болоод ирэхээр юм жохон хурдан хурдан бууддаг тохируулт юм байна л да. Багш болохоор мэрэгжлийн учраас хурдан хурдан нэр тохируулчлаа гинэ. Одоо анх сурч эхэлж байгаа ч юм тийм хүмүүс бол удаан бууддгаар хийсэн дээр. Хурдан удаан буудсан энэ өвдөлт метр хамаагүй юм шүү дээ. Харти. Мэдрэр заяа. Энэ аппаратнд айгүй хүчрэг байна. Тий аппарат нь учир. Аппарат л авъя. Тэ.
Одоо та нар энэ аппаратыг ингэж явуулдаг. Тал байна. Тийм. 지금 딱 천샷이에요. 천샷. Одоо яг 1000-ыг бодчиход байна гинэ. 1000 шат. Энэ миний энэ сэвхэн тат бүдгрээд нөгөө. Энэ нэг бор юмнууд нөгөө. Яг нөө юм төрчид гэж байгаа Тийм болов. 이거는 이렇게 사용을 해서 여성하고도 다르게 요 부분 그러니까 저기 사장님은 일주- 여기 아하. 라인이 없으니까 아하. 여기 위주로 싸면 Одоо чиний болохоор давхар ирүүний асуудал байгаа шүү дээ. Чиний болохоор энэ завчны асуудал байгаа учраас завж ийн гэж өргөж. Энэ дээр нь илүү поинтлаад өгч. 쳐져 있어서 이쪽 골하고 이쪽 골을 유심히 보시는 거예요. Хүмүүж хийж. 지금 여기를 채워서 이렇게 올렸기 때문에 нөгөө 여기가 хайлтсан өөхөө доор унжаад исэн хайлтсан өөхөө дээд хэсэг рүү 천샷을 또 한번 баримтын шавар дөрөв ингээд тэтгэхийн шавар бичтэй гэдэг шиг. 누워서 할 때는 여기를 쏠 수 있는데 이렇게는 여기를 안 이렇게 되죠. 락이 예. 걸려요. 아니 одоо сууж байгаа хайфу болохгүй гинэ одоо. Хүн босоо 만약에 앉아서 그다음에 여기는 할 수가 없어요. суугаа байдлаас 옆에- дөрөв доотлох болохгүй гинэ. 옆에는 가능하지만 이렇게 했을 때 여기에 락이 걸려서 안 돼요. ажиллахгүй угаасаа компьютер аппарат нь ажиллахгүй. Өөхий чи хайлуулаад хэрэггүй газар байсан өөхийг бими бол одоо онцнохоо зах хэсгээр уулзсан гэсэн шүү дээ. Үсээ ургуулсан. Тийм үсээ үс арьс нөгөө нүүрний арьс хоёрыг хилний завсараар Тийм байна, тийм. 헬스 하면서 연장선으로 여기는 하이프를 쏘면 되게 여기다 좋아하네요, 앰플을 하이프. 바르게 되면 생장술이 가능한 거예요. 그래서 하이프를 이 페이스 하면서 M자 있는 두피 1cm까지 쏘거든요. 하이프도 여기 1cm까지 쏴줘야 돼요. үснээс татгч 1 см дотор 아까 우리가 누워서 케어할 때도 두피 1cm까지 하게 더 했잖아요. хилтэй ч гэсэн яг ийм зай болж ирсэн шүү дээ. Яг энэ зай болж ирсэн шүү дээ. 그래서 여기 부분을 지방을 녹이고 자극을 주고 지금 우리 고객님은 여기가 골이 파여 있죠. 그럼 어디를 해야 되냐면 이 광대. Одоо тэр нөгөө энэ хэсэгтэл ингээ хонхоогоод орсон шүү дээ. Хонхоос хэсэгт хийхгүйгээр одоо энэ Тайруулаад. одоо энэ хацрын өөх тэгэл өөх тэгсгэрэл ийм ясны үртэй хүмүүс та тийм бас ясны үртэй хүмүүс бол хайхдаг юм. Начиг. Өөр чинь Надад зүгээр завжлаа шүү. харин тэр чинь харин баримлын шавраар ингээд баримлын шавар шиг ингээд хонхоос хэсгэр чи оруулна гэж байна. 5 өдөр ирээд сууж ахгүй тийм чи нөгөөдгөө Энэ хоёр чинь сая нийлээд тийм ягаан өнгөтэй очиж шүү дээ. харин тийм яам. Тэгээд энэ рүүгээ хийгээл энэ скат амж чинь. Яг нэг нүүл ороод чам юм. Чинь тийм Нас 제 생장술 앰플을 쓸 때는 이 페이스 라인을 완벽하게 특히 이렇게 겔을 바른 상태는 두피도 다 가능해요. 근데 여기까지 하기에는 아파요. 또 이렇게 하시면 учраас энэ үгээр хангалттай юм. 지금 3,660샷을 쏜 거예요. 네? 3,600. Чамд одоо 3,667샷. чамд одоо сая 네, 이렇게 하고 충분히 3000 хэдэн зуг гэсэн. 3600. 600. 이제 거울 한번 보시고 머리 포 밸런스 요거 가지고 두피 팩을 했을 때 За одоо пор 어, баланс 아까 өгөх нэ. 만져보셨을 때 여기 두피 열이 내려갔고 보시면 더 중요한 거는 이 모근안이 아주 깔끔해졌어요. 고개 살짝 숙이고 두피 열이 올라왔던 부분이 이렇게 깨끗하게
피부 깨끗하게 디톡한 것처럼 두피도 이렇게 깔끔하게 디톡이 되는 거예요. 이 두피에 피지라든가 각질, 모공 각질 그런 게 붙어 있으면 모발이 성장하는데 저해 요인이 되거든요. 그래서 그런 부분을 제거해 주는 거가 어떤 제품이냐면 이 포어 밸런스 타이머 샴푸를 썼을 경우에 모발 성장 영양에 아주 도움이 되는 거예요. 그래서 지금 이거를 팩처럼 발라놓고 시간을 우리가 얼굴 하느냐고 한 30분 정도 지났어요. 30분 정도 지나면 Одоо энийг нөгөө түрүүнд 예. түрхгээд нөгөө түрхгээд 그 다음에 뭘 하냐면 두피를 완벽하게 이렇게 모근을 깨끗하게 만지면 손으로 За одоо ингэ гараад 만져보면 бариад үзтээ 한번 амар гоё 만져보세요. мэдрэмж. 아주 뽀드득 뽀드득 Тийм байна. 뽀드득 하잖아요. 이 뽀드득한 느낌은 뭐냐면 모근이 이렇게 딱 쓰는 거예요. 아하. 어. Одоо ингэж гоё нөгөө юуг нь бохирдлын цэвэрлжингүүд энэ дотор байсан нөгөө нэг ингэж нэг сул 이렇게 그래서 머리가 ирж байгаа байхгүй 머리가 샴푸를 팩을 하고 샴푸를 하게 되면 이렇게 공기층이 있는 것처럼 볼륨감이 쓰는 거예요. Ингэнгүүт 머리가 이렇게 눌러 있지 않고 이렇게 스스로 서 있기 때문에 여기에도 들어있고 여기 같이 들어있어요. 모근 성장 영양이 되는 성분이 여기 같이 들어있다 보시면 найрлага 돼요. энэ хоёр хоёуланд нь байна. Энэ хоёр бүтээл. 그 다음에 이제 MTS를 가지고 아까 우리가 얼굴에 한 것처럼 이렇게 살짝 뒤로 하고 어디부터 하냐? 우리 얼굴부터 했었죠? түрүү нүүр нь 여기 болохоор За одоо дараалал 폴라스 이걸로 팩을 먼저 해서 두피 상태가 건강해지고 арсны нөгөө нэг нүүрний арсны ёо маск шиг юм байна л да. 그러니까 여드름이 네. 심하거나 두피에 지루성, 뾰루지, 염증이 있는 사람들은 포어 밸런스로 매일 арсны 사용해요. өрөвсөлтэй хүмүүс бол энийг бол өдөр алга хэрэглэсэн. 왜냐하면 두피 건강이 완벽하게 өрөвсөлтэй 어, хүмүүс. 정상적인 그래서 우리가 이렇게 이동을 했을 때 근막이 이동이 되는 이 탄력이 있을 때가 모발이 성장이 돼요. 여기가 너무 딱딱하거나 염증이 Одоо 있거나 жишээл энийг ингээ хөдөлгөөр ингээ 피부랑 똑같은 게 두피니까 두피의 영양 상태 공급을 먼저 해줘야 되는 маш 거죠. сайн тэжээл өгөх хэрэгтэй. 그래서 혈액순환도 시켜야 되고 이 그래, 포어 맞- 밸런스를 가지고 두피가 이렇게 정상적으로 깔끔하게 깔끔하게 탄력 있게 만들어 놓은 다음에 시술을 하셔야 되는 거예요. Тэгээ арс энэ хуухны бүтцчихсэн чангар нь. 왜 그러냐면 우리가 농사를 지으면 기름진 땅에는 영양 성분이 가득한 열매가 나오잖아요, 농작물이. 근데 두피 상태도 우리가 농작물을 심는 모건이 농작물이라 생각하면 Жимс 상태가 안 нөгөө 좋으면 одоо газрын хөрсөн сайн байвал гоё амттай жимс ургадаг шиг хуйх ч гэсэн хуйхаа сайн тэжээл өгөө чигтэй байлгаад их юм бол үсчихсэн гоё чанга сайн гоё. 타이머 케어 생장수를 하기 전에 스케일링, 두피 상태가 깨끗하게 하는 스케일링 케어를 프로그램을 하나 만들고 그 프로그램을 한 후에 그 다음에 생장수 램프 시술을 하시는 거예요. Амплаа хийхээс өмнө ихлээр маш сайн цэвэрлэгээ тэгээ тэжээл өгжээж 시술을 할 때는 어디부터 한다고 말씀드렸어요? 여기 하나씩 라인. эхлэн гэлээ. 이렇게 뒤로 의자를 젖히고 хойш 왜냐면 아르샤 요 줄기세포 배양액이 뒤로 흐르게 그래서 이렇게 살짝 이제 의자에 요로 어, орохын тулд 젖히고 орохын tулд 여기 페이스 여기서부터 이렇게 페이스 라인이죠. 여기는 피부야. 피부고 нүүрний 여기에는 арсны зураас байна тийм. 여기 생장술 앰플을 사용을 하게 되면 여기 페이스 라인에는 모공에 머리카락이 하나씩밖에 안 나와요. 이 모발하고 여기 라인하고는 또 다르거든요. 그래서 여기부터 시작을 해주시는 게 더 나아요. Одоо яг нүүрний арсны хэсэг чинь ингэж орж шít. Тэгээд энэ бас хоосон зайгаад шít. Энийг үстэй болгож байгаа учраас энэ нөгөө нүүрний 이렇게 해서 여기를 누르게 되면 이렇게 애기 나오죠? 이렇게 네. 빨갛게 шахаад 이렇게 해서 먼저 내 손으로 묻혀놓고 одоо эм үсгийнхаа энэ үзүр хэсэг одоо ингэж энэ хэсэгтэй 그래서 шít тийм. 액이 충분히 흘러요.
흐르는 상태로 Нүүрний маск тавиад 이렇게. үлддэг гэдэг нэг хэсэг биш. Тэрнээсээ эхэлж 표피에 손으로 이제 라텍스 장갑을 끼셔도 되고 이렇게 해서 여기를 볼을 여기 양쪽에 여기를 살짝 누르게 되면 이렇게 앰플이 한 방울씩 떨어져. гарч ирж байгаа ч тийм. 보이시죠? 이렇게 떨어지니까 이거를 어디에 표피 라인에 가라 다 대신 묻혀 네가 놓으시는 생각. 거예요. 먼저 도포를 해놓고 Түрхээд. 도포를 해놓고 여기서부터 За түрхээд тавьсныхаа 이렇게 турсныхаа 해서 дараа 쭉 гол хэсгээс 밀어놓고 ингэж 전체적으로 집중 케어가 아니라 지금은 다 발라준다 생각하시고 이렇게 어때요? 거울 해서 누구 밀어주고 있을 것 같지? 하나 둘 셋 쭉 하나 둘 셋 쭉 그러면 덜 아파요. 음. 1 2 그렇죠? 3 гээл хаашаа 어, шатраад явна. 하나 둘 셋 쭉 이렇게 내 손하고 같이 그러면 조금 덜 아파. 왜냐면 얘를 압을 줘서 막 하게 되면 여기는 이게 흉측에 표피가 닿으면 아파요. 오, 아프니까 살살 2 3 яваад хаашаа 묻혀놓고 살살해서 뒤로 그래서 이렇게 탄력을 주게 өөрөөр нь гүйлгүүлээл хаашаа. 어디까지? 여기 라인까지 Энэ хүртэл. 여기 라인에 묻은 거로만 그러면 얼굴도 이렇게 리프팅이 되겠죠? 피부가 연결돼 Их юм бол 있으니까 арьстай холбож байгаа учраас энэ арьс чинь ч гэсэн өргөгдөнө. 이렇게 누르면 한 방울씩 똑똑 떨어지는 거를 묻혀서 놓고 여기 M자 그래서 Яг арьснаар өрхөөр гэсэн юм. Эн чинь тэгээд нэг арьсных ч биш нөгөө юуных юм. Чинийх дээр бас юм билүү? Явсан. өвддөг юм. Яг нүүрлэг анхаар өвддөг гэдэг. Тийм бай. Зурган дээр бол яах юм бэ? Тийм. 좀 ингэж л ингэж усурах юм шүү. 이렇게 해서 전체적으로 페이스 라인을 다 Одоо энэ гол юм 오셨어요. гол юм гүйцэд оруулахын тулд ингээд нэгсэндээ хагалж өгöd нь шүү дээ. 페이스 라인을 다 이제 시술을 한 거예요. 이렇게. За одоо ингээд 자, нүүрний хэсэг болон арьс ингээд 그래서 이렇게 시술을 누르는 이스가 먼저 왔어요. 해놓고 이스도 다 흡수를 시켜놓고 손으로 сайн гараараа 흡수를 дааш 시키고 ингээд 여기에서 석션을 떠서 за 이렇게 одоо үндсэн хэсэг рүү орлоо. 왜냐면 시술을 정확히 요만큼을 해야 되잖아요. 모발은 여기는 탈모가 안 돼. 어디가 탈모가 되냐면 Гол 요만큼. хэсгээл хоёр бач 요만큼만 юм шүү дээ. 탈모가 되기 Яг 때문에 одоо энэ 우리가 хэсэг MCS барьсан 시술은 тойроод 요 라인 хацалт их явна. 어디냐면 눈썹 끝에서 이렇게 Өмсгний 또 이쪽 눈썹 두сгэл 끝에서 хэсгээс 이렇게 энэ 이렇게 라인만 탈모가 되는 거예요. яг одоо яг нэг үсээ барьсан энэ хэсгийг 탈모가 되고 요 M자 여기 부분하고 хэсгийн хэлбэрийн 여기 энэ 부분 хэсэг. 제일 머리가 빨리 나기는 M자가 제일 빨리 나요. Үсний ургалт 빨리 хаанаас хамгийн 나는데 түрүүлж гарах вэ гэхээр 이게 энэ хэсгээс эхэлж 굵기가 гардаг. 얇아서 또 빠지는 거예요. Тэгтээ ургалж хамгийн түрүүлж нөгөө одоо нөгөө үр дүн харагдаж эхлэхсэн энэ хэдий боловч нөгөө ил хэсэг учраас бас их амархан ундаг гинэ. 그래서 요 가운데부터 이렇게 시술을 할 거고 또 이렇게 시술을 할 거잖아요. 그러면 이렇게 해서 За 뭐 гол 핀이나 хэсгээ 2 хуваагаад баруун зүүн хэсэгт нь хуваагаад 이런 핀이 있으면 아예 고정을 딱 해놓고 за яг хавчаараа хавчиж 그래서 тавьжгаад 여기에서 다시 이렇게 살짝 뒤로 하고 액을 뒤에서 하는 게 아니라 앞에서 за дандаа урдаас 누르게 되면 나오죠. 이렇게 за шахлаа 다 туслаа 썼나 봐요. 이렇게 해서 옆으로 먼저 хажуу тийшээ явлаа. 이렇게 제가 하나 둘 셋 이렇게 한다고 그랬죠? 2 3 이렇게 1 2 3 1 2 3 1 2 3 그렇게 해서 한 3번 정도 왔다 갔다 하는 거예요. 3 удаа дэш доошоо явчих. 1 2 3 액을 바르고 그래서 이렇게 해서 한 3번을 왔다 갔다 하고 다시 간격을 떠서 자, 넣고 다시 여기서부터 액을 짜서 хоёр гурав нэг хоёр гурав нэг хоёр гурав гэд маягаар 3 явна гэж байна.
бол зорилт хэсэг дээр л их сайн анхаарах хэрэгтэй юм тийм ээ. Одоо заяахан шүлтэй энэ хэсгийг Шингэрсэн биш үү? Гоо шингэрсэн ч угаасаа л юм шингэрнэ чинь л та. Угаасаа манай Чи очоод л яг энэ багштай гоё нэг охтуудаас урах нь шүү дээ. Цулаа. зөөн гэдэг гоё яг Монголд хүүхэд зөөн гэдэг бол амар том байна. Тэ? энэ нөгөө син AB 2 хоёрын орлоо. Нөгөө сая дуусчлаа сая тийм. 자, 페이스가 알죠? 하나요. 좀 아파요. 그럴 때는 이렇게 꼭 눌러주고 이쪽을 했어요. 하고 다시 이쪽으로 넘어가서 똑같이 여기는 제일 많이 빠지니까 다시 내 자세를 нөгөө 바꿔서 уналттай эсвэл дээр илүү одоо нөгөө сайн түлхүүх шиг хийгээд өгнө шүү дээ. Энэ бол даах зөрөөс авах юм. Тэгээд өөрийнх нь югаар л энерги 이렇게 зөрүүлээ. 하고 다시 눌러주고 За өвдөж байгаа гэж бодвол энэ гараараа дараад бас тайвшруулангаа бас шингээ. Энэ нөгөө халцралтай хэсгийг их ойрхон хагалж чинь тийм ээ. Тийм ээ. халцрал багтаа хэсэг нь жоохон хоол зайтай хаглаад байгаа шүү. 이제 그 A하고 B하고 혼합을 했을 때는 조금 걸쭉해서 덜 나오고요. 네. A하고 B하고 네. 혼합을 했을 때는 농도가 진하고 아. 액이 좀 덜 나오고 이건 C하고 혼합을 한 거예요. 아. C하고 B하고 혼합을 했을 때는 조금 더 묽은 농도라 이 이렇게 Cтэй 좀- харилцсан энэ A 네. биш. Cтэй 그래서, харилцсан болохоор арай шингэн гэж байна. A нь болохоор энэ салооны юутай учраас арай 농도의 맛있는- 차이가 있으니까 내가 농도를 더 концентрацийн арай 강하게 хүчтэй 시술을 할 арай 때는 нөгөө гэрийнх болохоор арай бага концентрац. 이렇게 그래서 C하고 할 때는 이렇게 모발에 묻은 거를 흡수를 시켜주시는 거예요. Гошоо гараараа дараа шингээгээд намхан бол өсч хийхгүй юм биш үү? Ер нь бол наач юм. Тэ? Өвдөө олдсон. Зүгтээд. Өндөр хүн өсч юм байх хэрэгтэй. Хой сандлын дараач нь үү биш. Тийм ээ. Би энэ баруун талд айгу мэдрэг юм шиг байна. Тийм би тий. Тийм. Илүү их яваад бэмзэглээд шүү дээ. Эсвэл жоохон дараа дагналаа. Үгүй. Яг адилхан таа. Би яг энэ Уран зүгийн тоо 조금 통증이 많이 네. тийм баруун талд юм байна. гайваа. 그게 사람마다 몸의 균형이 다르기 때문에 Хүний 감각이 또 нөгөө биеийн 달라서 баланс өөр өөр учраас Мгм. өвдөл мэдрэх нь ч гэсэн бас жоохон өөр ээж магадгүй. 그래서 이렇게 이제 여기 눈썹까지 여기까지 MTS를 했어요. 그 다음에 다시 어떻게 해야 되냐면 네. За одоо бүгдээс 그리고 яг шингээчлээ. 다시 한번 여기 페이스 라인을 아하. 한 번 더 해주는 거예요. ингээд 일차적으로 ихэнд нэг хийсэн шүү дээ. эхлээд ингээд нөгөө 그래서 페이스 라인 тэргээ дахиад нэг 쪽을 хийн гинэ. 이렇게 묻혀서 묻혀 있죠. 왜 тусаагаад 이쪽을 더 해줘야 되냐면 여기는 모근이 아. 얇아요. 아. 얇은데 액이 더 많이 들어가면 굵어지게 나오거든요. 아. 나올 때. энэ хэсэг чинь нөгөө нэг айгүй хэлхсэн нүдтэй гэжтэй. Мгм. Тийм учраас энийг бас чадaltaй ус гаргахад 그래서 tusal M자 юм. туслахыг 라인까지 ингэж ихээр 표피 위로 조금 붉음증은 있기는 하지만 그리고 여기 액상이 조금 붉어서 더 붉게 보여요. 여기가 자극이 됐지만 그렇게 하고 지금 세로로 이렇게 시술을 했어요. 그러면 스케일링 할 때도 제가 가로로 하라 그랬죠. 이렇게 해서 바로 석션을 떼가지고 이렇게 내 손으로 잡고 잡고 여기에서 요거 액을 이렇게 왜냐면 이렇게 했고 그다음에 이렇게 하면 양쪽으로 다 들어가겠죠? 맞아요. чиглэлээ барих чиглэлээ ч гэсэн түрүү ийм хөндлөн чиглэлээр 네, эсвэл одоо 이렇게 했었고 마무리는 이렇게. 왜냐면 근육은 표피랑 이렇게 올라가죠. 응? 이렇게 올라가기 때문에 마무리할 때는 이렇게. сэтг болох хэрэгтэй л гэж. Мгм. Түрхлэнэ эсэргээр 흡수. юм. 다시 Сэтгэл ус. 석션 떠서 앞쪽으로 하고 여기에도
Энэний дараа бол тэгээд шууд шинжтэй гаргачих юм. 그래서 한 3번 정도 건죠? 하나 둘 셋 하고 이렇게 한 번, 두 번, 세 번을 왔다 갔다. 걸어온다요. 이 규칙이 안 되면 했는지 안 했는지 내가 기억이 안 나요. 그러니까 Яг юм нэг системтэйгээр 3 гэхгүй 골고루 нөгөө нэг 자극도 줘야 хэр зэрэг явж 되지만 байгаа нөгөө юугүй юм. 그래서 Гартаа яг энэ юу хэмнэлээ оруулах. 왜냐면 이거는 시술비를 받으실 거기 바람자고요. 때문에 바람자고요. 꼼꼼하게 해주시는 게 더 낫겠죠? Яг мэдээж энэ 그리고 хэсэг нэг үр дүнтэй болж сайн ургаж иж дараа нь тэр сэтгэл хангамж одоо 그래서 хангалуун байх хэрэгтэй учраас 꼼꼼하게 маш сайн нямба хийж өгөх хэрэгтэй. Яг энэ хэсэг дээр бол илүү сайн анхаарах хэрэгтэй. Сармус хийж байгаа хүмүүс бол айгүй гэртэл хүлээх юм байна. Тэ? Монголоор дөрөв сармас ч юм уу тийм. Сармустай, саргуур уралтай, шантгар хамартай бүгд. Тэгээд нөгөө халтар харан дээр яварт хүмүүс яагаад багцын шоу шиг байна нэлээ үүдэлээ тэгээд Шантгар сармустай гэлэмтэй намайг хэлэх гэж юм да гэж бодлоо шүү дээ. Хүүхд Би чи юу илээ гэж бод. чиний хавар нэг шантгар юм биш үү? Хиймэл. хиймэл тийм. Наад бүх юм хиймэл. Яг хамар л тийш. Хамраа янзлуулсан. Аа тийм. Гоё харагдчих тийм. Хамартай. Дайсан. Хүчтэй хараастай тэр хамар. Харсан. Энэ хоёр нэм зузаан. Тийм. Юуст гэхдээ тэгж янзлуулсан. Тэгж. Хэвчэхгүй. Янзлуулсан гэж харагдахгүй байна. Өөр Биглээ. За, Биглэр унтраалхтай. Унтаалах. Энд дэр ингээд дартаа. харагч байна Окей зүгээр. Йоо ямар юм бэ? Ай хараг тийм аа. Тийм байна. Хүүхнээс ингэ хатдаг. Цаашд олон жил болж байгаа тийм Тийм суугаад амар боломжлол. Өөрийнх болсон. Энэ нөгөө чихний араас нөгөө мөгөөс авч жагаад тэгээс Тэдэн оны лагаар байгаа. энэ ч баг анхныхан баха. Нэг бараг 20 жилийн өмнө. 18 жил болж байна уу? 17 жил юм уу? Тийм ээ 17 жил. Одоо тэг яг энэ хүртэл их юм тийм ээ. Тийм ээ. Энэ хүртэл. Стоп. Чи өөрөө мэдэж байна энэ хүртэл явчихсан. 네, 거기까지만. 우리가 정수리까지만. 요 밑으로는 할 필요가 없어요. Доод хэсэг энэ газраа хэрэггүй. Энэ хэсэг нөгөө нэг цусны эргэлт явж байгаа газар байхгүй халуун хэсэг. Тэгээ энэ хэсгээс ер нь бараг өсөн байхгүй. Аа. Нөгөө дүлгийн хэсэг байхгүй. Чи мөчний л Гэтэ миний хөдлөл баг хэсэг бүр тэр ч явж 이렇게 해서 MTS 시술을 어디까지 하냐면 보면 이렇게 Аа. За тэр хэсгийг харуулаарай. Яг энэ 요만큼만 хэсгийг хамарна. Одоо бидний 여기만 하시면 돼요. Аа би чамд харуулсан. 왜냐면 여기 가마 정수리하고 여기 탈모가 우리가 탈모가 되는 부분이 요만큼이 탈모가 돼요. Яг энэ хэсэг одоо гараар хатгсан хэсэг л амар юутай. 요 부분만 탈모가 있지. 네. 딱 요만큼만 탈모가 되지. 옆에와 후두 쪽은 탈모가 인자가 없거든요. 모발이. 그래서 요만큼만 시술을 하시면 되는 За 거예요. яг энэ хэсэгт л одоо гол үйлчлэгийг үзүүлэхэд болно. 그래서 요만큼만 시술을 하고 다 찍으세요. За окей. 왜냐면 우리 모발이라는 게 어떻게 형성이 되어 있냐면 이 후두에는 탈모 인자가 없어요. 탈모가 안 돼. 탈모는 여기만 그래서 유전자적으로 탈모는 여기 대퇴 정수리부분만 되고 여기는 머리카락이 모낭에 한 두세 가지가 나는데 요 앞에는 또 잘 하나씩만 있고 앞에는 빠지게 돼 있어요. Нэг нүхнээс 원래적으로. энэ хэсэг хүртэл ингээд 2 3 ус мус гардаг бол энэ хэсэгт бол нэгээс ч баг гарахгүй байх тохиолдол. 그래서 걔들은 이제 뒤에를 다 했으면 마무리로 또 어디를 한 번 더 해주냐면 За одоо 자, хавхуус 하고 요 부분이 빨개진다는 거를 항상 인식을 해주고 энэ хэсэг чинь ингээд улаан шүү гэж. 왜냐면 자극이 돼 있기 때문에 그래서 요 앰플을 충분히 이렇게 짜면 나오죠. 이렇게 보면 이렇게 한 방울씩 떨어지죠. 요 떨어지는 부분을 롤러에 충분히 해서 페이스 라인은 내 손 지면으로
이렇게 해서 흡수 아. 이렇게 흡수시켜주고 충분히 이렇게 흡수지고 그 다음에 한 번씩만 더 왜냐면 시술비를 받으셨으니까 왜냐면 본인은 아파서 못해요. 집에 가서 아파서 못하니까 Энэ дэгээ сайн хийж өгье гэж байна. Яагаад тэгэхээр одоо гэртээ очиод бол ингэж хийж өгдөө өөртөө бол өгч байгаа учраас хийж чадахгүй учраас тест хийж байгаа хийлэг. 이렇게 하면 장점이 뭐가 있냐면 얼굴에 이마에 주름이 다 없어져요. 자 이렇게 해서 Ингэж юм бол 오늘 시술이 끝났습니다. 오늘 энийгээ дагаад бас 이렇게 젖어 있는 상태로 өрчлөөс багсдаг гэж. 젖어 있는 상태로 드라이로 하지 마시고 그냥 흡수. 도 가서 모발이 두꺼워져요. 한 제가 5회차 시술을 해보니까 머리가 가늘었던 머리가 5회차 되니까 머리가 굵어져서 하더라고요. Юуных нь жижигхэн юм энэ нарийнхаа юм өссөн бол энэ гоё хүчтэй бүдүүн. Энийг л ингээд танилцуулаад байсан заяа. Нийтдээ танилцуулаад байсан. Харин тийм. одоо байдаг шүү дээ. Коммент. Ийм юу гэдэг надад илүү гэж. 멋있어지셨죠? 와, гоё ясан юм.